Та subscribe дарж, сувгаа захиалаарай. Мөн хонхон дээр дарснаар дараагийн шинэ бичлэг ороход танд мэдэгдэх болно. Таны сонсох сувга Үг Үйлч байна. Дэлхийн сонгодог зохиол. Зохиолч Теодор Драйзер. Америкийн эмигрант явдал. Харин нэг дүгээр хэсэг. 39 дугаар бүлэг. Хоёр хүний ирмэлзэл ийм их эсрэг тесрэг болж бас хэцүү бэрх байдлаас молтрон гарах чадвар хоёуланд нь хүрэлцгүй болсон ийм үед хэрв ямар нэгэн завшаан та тохиолдол гарч тус болохгүй л бол улам их бэрхшээл учруулах буюу дэрч байдгаа сүйрэлт хүргэж болох юм а. Гэтэл тийм завшаантай тохиолдол гарч ирсэнгүй. Тэгээд Роберто Фабрик дээр байгаа болохоор Глайдд аюул тулгарч байгааг мартах бололцоо олгохгүй байв. Глайд тэр хүүхнийг өмнөө ямагт бүртгэнэж байхгүй болгохын тулд өөр нэг газар явуулах юм уу? Эсвэл өөр нэг ажилд оруулж чаддагч болоосоо та? Тэгвэл Глайд хамаг байдлаа арай их амгалан тайван эргцүүлэн бодож чадах байсан билээ. Гэтэл одоо тэр хүүхэн үзэгдэх бүрдээ л түүнийг юу хийх санаатай байна гэж тасралтгүй шалгаж шаардах мэт байх учир Глайд юм бодож огт чадахгүй байлаа. Тэгээд одоо Робертог хайхрахгүй болсон учир түүний ирэх ашгийг харгалцсан үзэх үүргийнхээ тухай мартахад хүрч байжээ. Глайд Сондрад хэтэрхий их дурлсан учир бүр их төөрөлдөн мөнгөнжээ. Глайдын өмнө маш хэцүү бэрх зорилт гарч ирсэн боловч Сондрогийн тухай мөрөөдсөөр л байсан бөгөөд Робертотой холбоо бүхий хүнд бэрхшээлүүд нь заримдаа энэ мөрөөдлийг гутаасан үүлэн сүдрийн төд ийхэн зүйл мэт санагддаг байв. Тэгээд Глайд Робертотой хараахан таслаагүй харилцааныхаа олгож байгаа бололцооны хэрээр орой болгон язгууртан тал танилуудаараа очих бүх бололцоог ашиглахыг ирмэлцэн байв. Глайдыг нэг бол Гаретийнхэнд буюу Тейлерийнхэнд хоол идэхэр үгүй бол Финчлийн буюу Грэнстоныхонд үдшилэгт очихоор урьж байсан нь түүний сэтгэлд бахтай ханамжтай байв. Глайд нэг бол Сондраг дагаж явах ёстой, үгүй бол түүнтэй уулзна гэж найдан баясаж явах болсон байна. Гэтэл одоо Сондро урд нь Глайдыг сонирхсноо нуухад хэрэглэж байсан залмих хуурамч цангаа орхиж олон нийтийн дотор түүнтэй уулзах гэж элт эрмэлздэг болсон байна. Гэвч энэ хүрээний залуусын юрдийн цуглаан дээр ингэж уулздаг байсан учир томчуул нь үнийг онц их анхаарахгүй байсан гэж. Үнэн дээр маш их өөлөмтгөө бөгөөд тал танилын хувьд их хэрсүү Финчли авгай эхлээд өөрийнхөө охин болсон бусад бүх хүмүүсээс Глайдд тавьж байгаа анхаарлыг тийм ч их таалж үздэггүй байна. Гэвч Глайдыг зөвхөн тэдний гэрт Сондрогийн оролцдог компанид төдий биш, харин бусад айлд бараг газар сайгүй их дуртай тааламжтай урддаг болсныг Финчли авгай хараад эцсийн бүлэгт Глайд урд нь түүний сонссноос арай илүү дорвитой байр эзэлдгийм байлгүй дээ гэж бодох болов. Глайдын тухай Финчли авгаа өөрийнхөө зүгээс тэрж байтугай Сондрогоос асуугаад үзжээ. Гэвч Глайд бол Гил, Белла, Грифитсинхний үеэл бөгөөд тунж царайлаг учир газар сайгүй ураад байхад Стюарт бид хоёр яагаад түүнийг гүлэн авч болохгүй байх билээ гэж л Сондро булзааруулан хэлсэн байна. Финчли авгаа одоохондоо үүгээр хязгаарлахаар шийдэд Глайдтай хитрхий их дотночлон нөхөрлөж хэрхэвч болохгүй гэж охиндоо зөвлөв. Сондро ихийнхээ хэлснийг зарим талаар зөв гэж ойлгосон боловч Глайдд хитрхий дурлан шунаж байсан учир ихийг мэхлэхээр шийджээ. Юу ч болсон Сондро Глайдтай далдуур өөрийнхөө бодсноор л чөлөөтэй харилцана гэж бодов. Тэгээд тэр бодсноор оч болсон байна. Тэдний уулзаж байгааг мэдсэн хүн бүхэн Сондро Глайд хоёрын дотн байдал улам нэгт болж байна гэж хэлж чадах байсан бөгөөд энэ тухай эцэг их Финчлүүд мэдсэн бол их сандрах байсан билээ. Сондрогийн тухай Глайдын мөрөөдөж байсныг хэлэхэ бай гэхэд одоо Сондро өөрөө дурлалын нууц сахиусны хамгийн их хөнөөлт илрэлтэд хэл нийлсэн тийм санал сэтгэл санаа бодлын эрхэнд орсон байна. Үнэн хэрэг дээрээ хүнд ч харагдаагүй байна гэж бодсон үедээ гар барилцах, үнсэлцэх талмайран харалцахаас гадна Глайдд ч Сондрод ч тодорхой бус байгаа ямар нэг байдлаар тэдний холбон нийлүүлэх ёстой тэр ирээдүйн тухай мөрөөдөл бүдэг бадаг боловч дахин дахин төрж байдаг байжээ.
Тэгэд зуны сайхан цаг ирнэ. Тэр цаг ч удаа байла. Тэд 12 дугаар нуур дундуур хоёулаа завар хөвгöd эрэг хави модны урт урт сүүдэр мөнгөн толшиг усан дээр тусаж усны гадрах салхинд мэрэлцэж глайд алж яалсан байдлаар сэлүүрдэж Сондра завны хошуун дээр хажуулдан ирээдүйн тухай битүү хатуу үгээр глайдыг зовоож явах болно. Венчлийн эдлэнгээс холгүй байгаа Гренстон фентенихний зуслангаас баруун урагш цөөлхөн сахлаг өвстэй бүгд нарны туяан цаохурдсан ой нарийн жимби. Тэр жимээр 6-7 дугаар сард глайд Сондро 2 морь унаж баруунтайн 7 мил орчим газар байх үзэсгэлэнд зориг бадарлын хошуун тийш явах болно. Шаярнд хөдөөгийн яармаг би тэнд хүслэнгийн бийлэл болсон цыган хувцтай Сондро ямар нэг мухлагт эзэгнэх юм уу? Эсвэл морин дилдээгүүр тусгай хувцтай явж морь унах уран чадвараа гайхуулах бол. Өдөр нь зугаалж таанц гэж сарны гэрэлд глайдд тэврүүлэн алжаасан байдлаар хөвтөж байхдаа нүдрүүн талимаран харах болно. Практик амьдралын тухай ямар ч санаа зовох юмгүй байна. Хүүхний эцэг эхийн зүгээс эсэргүүцэл гарч болох тухай бодсон юм огтлого. Зөвхөн нууц дурлал байгаа бүгд зум болоход эцсийн бүлэгт бүх саа тодгорыг сөрч Батбих хэлхээ холбоо нь тэднийг үүрт холбон нийлүүлэх тэр минут ойртож ирэх юм. Энэ бол зол жаргал байгалийн баясгалангаар дүүрсэн сайхан минут байх болно. Тэр завсар аимшигтай уйтгартай урт үжиг 2 сар өнгөрлөө. Роберто Глайдыг баллах тэр арга хэмжээг авахыг бас хараахан зүрхлэхгүй байв. Глайд хариуцлагаас яаж мултран гарах аргаа л бодож байгаа бүгд Роберто гэргээ болгон авахыг ер завдахгүй байна гэдгийг Роберто мэдсэн хэдий боловч бас л Глайдын адил салхины аястаган хийсэж эрс тэрс ажиллахаасаа айж байж юм. Яагад гэвэл Роберто эрин бололцох нь чухал болох тухай Глайдд хэлсэн тэр цагаас хойш Глайд хэрв тэр хүүхнийг авгахтаа хэлэх юм бол эндээс явчихж болох учир Робертотой заавал суух гэж явдалгүй болно гэж тодорхой бус битүү хатуу үгээр хэд дахин сүрдүүлсэн байна. Хэрв Глайдыг ликүрхдэх одоогийнхоо байр байдлыг хэвээр хадгалж байхад нь саад хийвэл Глайд Робертотой сууж чадахгүйгээр үлбарм Роберто туслах явдал хамгийн их хэрэгтэй болох яг тэр үеэр нь юугаарч тусалж чадахгүй болоход хүрнэ гэж уг хэргийг дүрслэн үзүүлж байжээ. Энэ битүү хатуу үг нь Робертог Глайдын зам байдалд одоо хүртэл бүрэн хэмжээгээр хараахан тодорч гараагүй байгаа тэр мэдээжийн хатуу ширүүн байдлын тухай бодож айс хийхэд хүргэсэн байна. Роберто анх Глайдыг тасалгаанда албаар орж ирэх үед нь энэ зан чанарыг нь мэдэж болох байсан билээ. Гэтэл Глайд Робертог ямар нэгэн арга хэмжээ авахгүй байгаа хараад ер нь ямар нэг тийм арга хэмжээ авчиж магадгүй гэж айхдаа өөрийнхөө зам байдлыг нэлээд өөрчилсөн байна. Робертог айлгаж сүрдүүлээгүй байхад нь түүнийг огт хайхардаггүй байсан бол харин одоо анхаарч сайн болж найзархаж байгаа дүр худлаа үзүүлэх болов. Глайдын орчхоод байгаа байдал маш аюултай бөгөөд амар байсан учир глайдд байгаагүй овчин байдал бий болж болох байв. Түүнээс гадна Глайд Робертогийн зориг шийдсэн байдлыг солилруулчих болох байх гэж найдаад тун гэндэж байжээ. Өрдийн адил Робертогийн байдалд үнэн голоосо санаа зовж байгаа дүр үзүүлэх эцсийн бүлэгт өөр арга олдохгүй бол түүнтэй суухад бэлэн байгаа байдал гаргах хэрэгтэй гэж бодчихъя. Үнэн дээр түүнийг өөртөө тийм үүрэг авах хэрэгтэй гэж хинч хизээч хэлж чадахгүй байсан бизээ. Энх юм бол тэр хүүхэн Глайдыг нэн даруй ямар нэгэн арга хэмжээ авахд хүргэхгүй бөгөөд Глайд цаг хожиж гэрлэх явдлаас үнэн худал элдв шалдав аргаар зайлсхийж тэгхтээ бас ликүргээс оргохгүй байхыг хичээх юм. Глайдын зан яагаад ингэж гэмт сайжирсныг Роберто ойлгож байсан боловч өөртөө даанч найдваргүй ганцаардж сандарч байсан учир түүний талархсан дүр үзүүлж байгаа хуурамч сануулга зөвлгөөг дуртайя сонсдог байв. Тэгэд Глайд тэр хүүхнийг жаахан хүлээж бай гэж ядахжээ. Тэр завсар Глайд зөвхөн мөнгө хөрөмтлүүлэх төдий биш бас фабрик дээрх ажлаа харгалж ликүргээс өөр газар дүр зуурч гэсэн явж хааник газар очиж эрин бололцохыг хичээх болно. Дараа нь Глайд Роберто хүүхдийн хамт өөр хотод суулгах бөгөөд тэнд Роберто нөхөртэй хүүхний ясаар тайван амьдарч өөрөө ликүрх дэргэн ирж түүнд чадах чинээгээр мөнгө явуулж байх болно. Гэвч үүнийгээ Глайд тэр үед Робертод хэлээгүй байна. Гэхдээ хэрв Глайдыг өөрийг нь зөвшөөрөхгүй юм бол тэр хүүхэн Глайдыг өөрийнхөө нөхөр гэх юм уу эсвэл хүүхдийн эцэг гэж хаанч хизээж хэлэхгүй байх ёстой ажи. Мөн тэрчлэн Роберто наад зах нь өөрийгөө нөхөртөө хаягдсан хүн гэж хэлээд ямар нэг хүн сэдв ахуулахгүй тулд Лекүргэс зайдуу нэг газар очиж
Клайдас нэн даруй гэрэлтэй цуслуулах учиртай байж. Хэрвэл Клайдыг өөртөө суух юм бол энгэн гэж Роберто олон дахин шалдаг байв. Гэвч Робертотой нэгэнт суучихвал түүний гэрэлтэй цуслуулна гэдэгт Клайд нэг их итгэхгүй байв. Клайд энэ бүгдийг тэр хүүхэнд үннээсээ амлсан биш болохоор хүүхний үнэн чисхийг төдийл сонирхдаггүй байсан аж. Роберто тус болохын тулд шаардагдаж байгаа тэрхэн богино хугацаа гаарч гисэн Клайд Лекургээс сайн дураараа явахыг огтхон ч завдахгүй байв. Ингэж явах юм бол Сондрогоос хахацна гэсэн үг болох бөгөөд ингэж хахацх нь түүний төлөвлөгөөг сүрхий тасалдуулах болно шүү дээ. Ийм дээрээс Клайд хөдлөгч үгүй, харин заримдаа хөдөөгийн ямар нэг тэнэг бүсгүйг мэхлэх гэж хойволцсон хуурмаг ховрог, худалч гэрч нар бүхий хурим хийж үзүүлдэг тэр нэг киноныхантай адил ямар нэг худал хуурмаг хурим хийдэгч юм билүү гэж дэми мөрөөддөг байв. Гэтэл Роберто тийм тэнэг биш бөгөөд ингэж хуурхын тулд маш их цаг мөнгө зориг авах аль шаардагдах учир Клайд хэсэг зур эрх зүүлэн бодсныхоо дараа ингэх чадал хүрэхгүй гэдгээ ухаардаг байв. Зайлшгүй сүйрэл шууд тулгарн ирж байгаа бөгөөд огт санаанд ороогүй ямар нэг тохиолдол намайг аварч болох юм гэж Клайд ойлгож байв. Робертог ямар ч аргаар залилан эхэлж болохгүй болоод Роберто намайг илчлэхэд хүрэх тэр гайтай хөөтэй цаг ирэхэд би бүгдийг үгүй эсгэн мэлцэж түүнтэй ямар ч холбоогүй зөвхөн өөрийнхөө тасагт ажилд гээг л мэднэ. Намайг зүгээр л гүжирдэж байна гэж хэлэндэ гэж Клайд үй үй боддог байв. 5-р сарын ихэр Роберто би базаахгүй болохоор нь хүмүүст мэддэхээс болгоомжлохдоо би ямар ч зориг гаргыг ихэд 6-р сарын 1-ээс өнгөртөл фабрик дээр байж болохгүй нь байна шүү. Эсвэл миний байдал ямар босны хүүхнүүд мэдэх болно. Ингэж мэддэх юм бол би төсвөрлөхгүй гэж их шалах болов. Гэтэл яг энэ үеэр Сондрогийн мэдээлсэн нь жинхэн цаг эхлэхээс өмнө олигтойхон төвхөнхийн тулд Сондро ээж ах хэдэн зарцын хаханд 6-р сарын 5-наас хожимдохгүйгээр 12-р нуурт цусланд гарна. Дараа нь Крестоныхан, Гариадийнхан болон бас бус айлыг Белла Майра хоёрч айлчилж магадгүй. Тийшээ очимогцсон 18-ны үеэр Клайдыг бүтэн хагас сайн өдөр Крестоныхан урих болно. Үүнийг Сондро Бертинегаар дамжуулан аргалах юм. Бас дараа Энгэд хамгийн бүтэмчтэй болно. Гариад Фент болон 12-р нуурт оршин суугч бас бус айл. Айгүй бол Гринвудад байгаа Гриффитсийнхэн ч урих нь мэдэж хэрэг. Беллагийн ачаар Клайд тийшээ чөлөөт очиж болох юм аа. Харин Клайд 7-р сард 2-7 хоног амрах үеэр Пейн Пейнтэнд казинод очиж болох бөгөөд айгүй бол Сондрогийн зөвлөгөөгөөр Крэнстон буюу Гариадийнхэн ч түүнийг урьж магадгүй гэжээ. Юуж болсон Клайд хүч бүрэн хүрэлцэх зардал гаргавал үүний тулд одоо л өөрөө жаахан нарийлах хэрэгтэй. Эцэст нь Сондрогийн эцэг ихтэй адил зэвүүцэд байхгүй тэр цуслан дээр Сондротой олон дахин уулзахаар барахгүй бас орон нутгийн сониноос олон дахин олж уншсан нуур дээрх цуслангийн амьдралыг мэдж авч болно гэж Клайд боджээ. Сондрогийн ээж ав хоёр Клайдыг илэн далангүй үргэлж ирж очиод байхад нь дургүйцэж Европоор удтал жуулчлах тухай ярих болсон бөгөөд айгүй бол Стюарт бид хоёр эхийнхээ хамт гадаадад 2 жилээс доошгүй хугацаагаар явж магадгүй гэж Сондро Клайдд сая хэлсэн байна. Гэвч үүн Сондро өөрө гутаж байсан ба. Энэ сонныг Клайд сонсоод царайнч барааж сэтгэлэнч гутаж байгааг үзмэгцээ. Үүнд тийм их итгэсний хэрэггүй, итгэх ёсгүй гэж тэр дорхноо хэлжээ. Гайгүй байх гэж Сондро итгэж байна. Тэр болтол Клайдд шохоорхон тачаадсан явдал тус болохгүй юм гэхэд ямар нэг овц зайл гаргавал Сондро ээждээ нөлөөлж Клайдд дургуцдгийг нь боливлно. Эстеглэг гэхэд Сондро ээжигээ давах ямар нэг арга олох болно. Төргөн зандаа Клайд өөрийнхөө тухай Сондрогийн эцэг их юу гэж боддог ч байлаа гэсэн тэднийг дараа нь салгаж чадахгүй болгохын тулд Сондрог босгож аваачаад гэрлэн гэж сэдэвлэн бодож үзсэн боловч Сондро чухам ямар арга олохоо одоогоор хэлэх гэсэнгүй. Үнэн дээ одоо оргож босоод гэрлэх гэсэн балар бүдэг сэтгэл Сондрод ч төрсэн байна. Уг нь өнгөрсөн жил Сондрод санаархаад байсан нэг язгууртан залуутай түүнийг суулгах гэж Финчли авгаа бодож байгааг Сондро Клайдд хэлжээ. Гэвч одоо Клайдд дуртай байгаа болохоор намайг тийм ч амархан ядахчихгүй байхаа гэж Сондро хөгжилтөө хэлв. Би насанд хүрээгүй маань гай болоод байна л да. Ийм дээрээс би тэдний гарт байгаа юм. Гэвч би 10-р сард 18 хүрнэ. Тэгэхэд тэд намайг яаж ч чадахгүй гэж мэд. Би аль дуртай хүнтэйгээ суух болно.
хэрвээ ликүрхт болдоггүй юм бол аргалах арга мундахгүй шүү дээ гэж Сондро цаваа сэргэлэн ирээ цээргүй тайлбарлава. Клайдд энэ санаанд тайхан бөгөөд толгой эргүүлэм хор байжээ. Энэ санаа Клайдыг төөнөж ухаан жолоог нь бараг алдуулав. Хэрв Роберто байгаагүйсэн болов? Шийдвэрлэж бараг боломгүй аимшигтай зорилт юм. Хэрв энэ хүүхэн байгаагүй болоод Сондрогийн давах гээд байгаа түүний эцэг эхийн эсэргүүцэл байгаагүйсэн бол Клайдд Диважингийн жаргал ирж байгаа хэрэг биш үү? Сондро 12 дугаар нуур язгууртан баялаг эд уурс дурлал цэнгэл үзгэлэн сайхан цүм ирнэ. Ингэж бодоход Клайдын толгой эргэж байлаа. Клайд Сондро хоёрыг гэрэлбэл тэдний ахтус яах юм бэ? Тэгвэл эрхэнд нь орж лекүргдэх гой ганган байшингийнхаа үлгэд багтаах буюу эсвэл өөр ямар нэг арга гаарл хангах болно. Клайд Финчлийн цахилгаан тоосрогчийн компанид ямар нэг ажилд орох нь эргэлзээгүй хэрэгэ. Тэгвэл эхлээд Лекүргт тоохгүй байсан Гилберт Гриффитс болон бусад бүх хүнтэй тэднээс дээгүр болохгүй юм гэхэд нэг зиндааны болох юм. Клайд Стюартын хамт Финчлийн бүх баялгийн өв залхамжлагч болно. Тэгэд бүгдийн төв бүгдээс илүү нь энэ мянган нэгэн шүний үлгэрт гардаг шиг гэв гэнэт тохиолдсон сайхан зүйлийн эрдний чулуу болсон Сондро юм а. 10 дугаар сар хүртэл юу хийх тухай огтхонч бодсонгүй. Өөртөөгөө суухыг одоохон нэн даруй шаардах гэж байгаа Робертогийн тухай ямар ч олигтой юм төлөвлөсөнгүй. Түүнээс ямар нэг аргаар салж ангижрахал хэрэгтэй гэж Клайд бодно. Үүний зэрэгцээгээр Клайд энэ насанд ийм их аимшигтай гайд хизээч учрах гэж байгаагүйгээ мэдж зовн шаналж байна. Клайдын үүрэг бол наад зах нь Робертог зовлонгоос ангижрахт нь туслах явдал юм. Олон түмэн ч ингэж үздэг, түүний ээж нь ч ингэж хэлэх байсан биз. Гэвч Эстад ямар нэг хүн тусалсан гэж үү? Түүнд дурлсан хүн нь яасан билээ? Тэр хүн Эстаг санаа амар хайчихсан бөгөөд үүнээс болж Эста үхээгүй. Гэтэл Робертогийн байдал түүний хчинхээс өчүүхэн ч дорггүй юм. Ямар учраас намайг Роберто чадах гээл байна уу? Ямар учраас намайг Роберто нийгэм, зан суртал, санал сэтгэлийн талаар хүн алхаас ялгаагүй шахам юм хийхэд хүргэх гээд байгаа юм бэ? Хэрв одоо Роберто энэ бүх явдлаас намайг ангижруулаад өгөхгүй бол дараа нь би. Үнэн дээ, Сондрогийн мөнгөний тусламжаар түүнд арай илүү их тус хүргэж чадах болон шүү дээ. Үгүй ээ, Клайд тэр хүүхнийг ингэж байхад хүргүүлэхгүй. Ингэж байх юм бол Клайдын амьдралыг хөнөөх болно. Таны сонсох сувг өгүүлж байна. Дөчдөгээр бүлэг. Энэ үеэр болсон хоёр үл ялах явдал Роберто Клайд хоёрын санааг бүрчих эвлэршгүй болгожээ. Нэгөөрөө Роберто Сентрал Авеню гудамжинд Клайдын зогсож байхыг санамсаргүй харсан байна. Клайд шуудангийн байшингийн өмнө явган хүний замын эрмэг дээр зогсоод энд сүрлэг том автомашин дэцгээ хүлээт сууга Арабелла Старк авхатай ярилцаж байлаа. Цаг үлрэлийн шаардлага, зиндааныхны хүмүүсийн дур сонирхол, өөрийнхөө дур сонирхолтой тохируулан хувцсалсан Старк авха жолооны ард зөвхөн Клайдд төдий биш харин бас ерөөсөө улс амьтанд гайхуулах гэж цэмцгэр жоохтой гихчээр суужээ. Клайдыг хойш суусаар байтал энэ үед туйлдаа хүртэл зөвхөрч түүгээр яаж туслуулахаа мэдэхгүй болчиход байсан Робертогийн хувьд Старк авха бол амгалан тайван, үзгэлэн гоо, хангалуун амьдрал, өөрөөр хэлбэл Клайдыг маш их шохоорхуулж Робертогийн аимшигтай байдалд тийхүү муухай хайхрамжгүй хандаж хойш сухад хүргэсэн зүйлийн амьд биелэн мэд харагдана. Үнэн хэрэг дээрээ Робертогийн одоогийн байдал ямар нэг шаардлага тавих эрх олгож байгаа боловч Клайд Робертогийн үгэнд ороод тэр амьдралаас татгалзах юм гэхэд оронд нь Роберто юу өгөх юм бэ? Юу ч өгөхгүй гэж бодоход сэтгэл гонсгор байна. Гэлээч гэсэн Роберто энхэн зур хөөрхийлэлтэй жиг шүүртэй ховь тавиланга наад зах нь Старк авхан ховь тавилантай жишиж үзээд өрдөмөн үзэгдээгүй их хэмжээгээр гунж зэв үргэжээ. Энэ буруу хэрэгээ. Энэ бол шударга бас хэрэг. Тэд ажил явдлаа эцсийн удаа ярилцсанаас хойш хэдэн 7 хоног өнгөрсөн бөгөөд энэ завсар Клайд фабрик дээр Робертотой бараг ярилцаагүйгээр үл барам Робертогийн ердийн асуултад хариу хэлэх үгүйтэй бантаад тэднийд очихоосооч зайлс хийж байв. Одоо Клайд Робертог анхаарахгүй байгаа төдий биш. Бас түнд хорсон уурладаг болсныг ч Роберто мэджээ. Гэхдээ Роберто
Энэ үйл ялах боловч утга төгөлдөр үзэгдлийн дараа гэртэ гарч явахта хайр дурлал амглан тайван сэтгэл нь алга болж хэзээч дахин эргэж ирэхгүй болсон учир зүрхэн шимширхээсээ илүү гоних шанлах их байв. Энэ аимшигтай хэрэг ээ. Мөн аимшигтай хэрэг. Нөгөө талаар Глайд бараг энэ үеэр Робертотой шууд холбоотой бөгөөд тохуурхсан хорон ховь тавлангаар зориу тохиолдсон мэт нэг зүйлийг үзэхэд хүрсэн байна. Дараагийнх нь хагас сайн өдөр Сондрагийн саналаар цөөн хідэн залуучууд хавар цагийн сайханд бүтэн сайн өдөр болохоор Роу нуурт трамбалуудын цуснд очихоор автомобилаар явжээ. Бэлцийн зүг чигээрээ явах хэрэгтэй байсан боловч нэг газар зам хазайгаад хэсэг явсны дараа мэн залуус яг Робертогийн төрсөн гэр Олденуудын фермийн дэргэд хоёр замын бэлчээр дээр очив. Энэ үед машин барьж явсан Дрейси Трамбал нэгэн ферм руу очиж бэлц руу чухам аль замаар явдгийг асуугаад ирээч гэжээ. Гэтэл захад сууж явсан Клайд буун харав. Клайд мөн тэр толгод дээр байгаа нур живдэрсэн өмхөрсөн байшинтай холбогдлолтой бололт шуудангийн хайрцаг замын бэлчээр дээр байхыг үзээд энэ хайрцаг дээр Робертогийн ав Тайтус Олдны нэр бичээстэй байхыг уншиж баггүй гайхжээ. Роберто эцэг эхийгээ биелцийн ойролцоо суудаг гэж ярьж байсныг сонсон учир энэ нь тэдний их мөн байсан хэрэг. Клайд урд нь өөрийнхөө жижиг зургийг Роберто дурсгасан бөгөөд Роберто түүнийг энд үзүүлсэн байж болох учир дээшээ очих хэсгээ мэдхгүй акшн зур самгардав. Тэгээд бас энэ хоосорч хаягдсан орон сууц нь Робертотой ингэхлээр Клайдтай өөртөө шууд холбоотой юм гэсэн ганц санаа төрмөгц Клайд буцаадгүйсэн ч хамаагүй болов. Гэвч автомобильд Клайдын хажууд сууж байсан Сондро одоо Клайдын тэнэглэж байгаа хараад "Яава Клайда? Нохоно сайгаа юу? Хав хав гэд хазаж орхиндоо" гэж хашгирва. Хэрв одоо цаашаа явахгүй бол нийтийн анхаарлыг татах болно гэж Клайд ойлгоод байшингийн зүг замаар орч түргэн алхав. Гэвч Клайд тэр байшинг ажиглаж харамгц толгойд нь хамгийн түгшүүртэй уйтгартай бодол төржээ. "Үгүй мөн байшна. Энэ байшин хаврын ийм тунгалаг өдөрч ийм өнчин үцгэн байдалтай байх гэж юу?" Дээвэр нь хуучирч муудаад доошоо суусан. Нэг янд нь норж унаад яндангийн язорт тоосгоны хилтерхийн үд хөглөрчээ. Нөгөө янд нь хазаагаад унах шахаж зөвхөн толгуурын хүчээр тогтож байна. Бас Клайдын аажмар өгсөж яваа өв сургаж эдгэрч байгаа замыг ян. Үүдний өмнө шатны оронд тавьсан овон товон эвдэрхий хэмхэрхий жолоо Клайдд гутах сэтгэгдэл төрүүлв. Хашааны будаг шунхгүй аар сар барилахыг ян. "Үгүй бас зойлгоо. Тэгээд энэ нь Робертогийн гэр шүү." Клайдын бүх мөрөөдөл найдлага нь Сондро болон түүний бүх найзтай холбоотой байхад Роберто бас хажуугаас надтай суух гэж шаардж байдаг. Сондро энд автомобиль дотроос энэ бүгдийг үзэж байгаа боловч мэдхгүй байгаа нь яамаад? Ямар их ядуу юм бэ? Хамаг юм нь юутай уйтгартай вэ? Клайдын амьдрал мөн ингэж эхэлсэн боловч Клайд түүнээс ямар их холдсон билээд? Клайдын тамир суларч жанчуулсан мэт дотор нь арзааж үүдний зүг очив. Гэтэл болдог юм гэхэд Клайдын дургуг улам их хөргөх гэсэн шиг Тайтус Олден хаалга нээсэн бөгөөд тэр тохойн цорч элэгдсэн хуучин дээлтэй сэмэрч шолх ойлсон өмдтэй хөдөөгийн болох бохор химжээгүй томцсон шахаатай байлаа. Олден Клайдыг гайхсан байдалтай харав. Клайд Тайтусын хувцс Роберто тэр хоёрын ялангуяа нүд ам хоёрын адилхныг гайхад үүгээр өнгөрч байгаа зам бэлцэд хүрдэг эсэх умар засмалд энэ замаар яваад хүрч болох хэсгийг яаралтай асуув. Клайд бушуухан буцаж явахын тулд болно гэсэн товч хариу сонсхийг дээр гэж үзэж байсан боловч Тайтус түүнийг хамт гадаа гарч хэрэвтэд сайн замаар явъя гэвэл энэ замаараа дахин 2 миль хэртээ яваад дараа нь баруун тишээ эргэх хэрэгтэй гэж гараараа занган дэлгэрэнгүй заачээ. Клайд баярлаа гэж товчхон хэлээд бараг Тайтусыг яриагаа дуусгахаас өмнө эргэж яаралтай бодсон. Клайдын сэтгэл хэмжээгүй их годорч яг одоо Роберто Лекургэс Клайдд олдох горьдлогтой хамаг имиг Сондро ирж байгаа хавар зуны цаг сайхан хайр дурлал яруу сайхан ая хөгжил цэнгэл нийгмийн дотор эзлэх байр суурь эрх мэдэл хамаг имийг нь орхиж Робертотой суухаар явхад Клайдыг бэлэн байгаа мэтэр тэр бодож байгаад гэд санав. Иймэрхүү нэг оронд толгой хавчулна гэж юм. Ямар аимшигтай хэрэг вэ? Бас тэгээд Клайдын насан дээр хүүхэдтэй болно гэдэг хэцүү юм. Аа тэр хүүхэнтэй ойртдаг ямар тэнэг дор амтан бэ би? Тэгээд энэ нь хэдхэн орой ганцаарцснаас болсон хэрэг шүү дээ.
Энэ шинэ ертөнцийн үүд хаалга нэгтгийг хүлээхгүй яавад? Хэрэв хүлээж чадсан бол юутай сайхан бэ? Тэгээд одоо тэр хүүхнээс хурдан хэлбэр ангижирч чадахгүй бол өмнөө нэгдсэн сайхан бүхнийг алдхан лавт. Клайдын гарч ирсэн тэр ертөнц гуйлынчний аймшигт царбууга Клайдын зүг сунгаж түүнийг дахин шүүрч авах юм аа. Түүний гэр бүл ядуу байснаас болж тэр бүр багаас халчигдан бараг балрах шахсан шүү дээ. Гарал үүслээрээ ийм гайхалтай ижилхэн Роберто бид хоёр эхлээд бэбидээх тачаацсан нь ямар хачин хэрэг вэ гэж Клайд анхандаа бүдэг бадаг боджээ. Яагаад анхандаа бүдэг бадаг ийм болвоо? Амьдрал гэдэг хачин юм да. Гэвч яаж аргалах вэ гэдэг зорилд түүнийг хамгийн их зовоож байл. Клайдын акшнаас эхлэн бүх замын турш ямар нэг арга зам сүвгчлэн бодвоо. Роберто буюу түүний эцэгхийн зүгээс авгаах буюу гэлбертэд гомдол гаргаж нэг үгэл хэлэх юм бол Клайд балрах болно. Энэ бодол түүний сэтгэлийг маш их догдлуулсан учраас урд нь хүн бүхэнтэй аманд орсноро хөвжөлтөд хөөрөлдөж явсан бол одоо машин дээрээ эргэж ирээд дов дуугүй сууж явв. Түүний хажууд сууж энэ зуныхаа төлөвлөгөөг түүнд шулгаран ярьж явсан Сондро одоо энэ яриагаа өргөжлүүлэхийн оронд "Миний хүү яагав?" Клайдыг ялгүйч бол уйдгарламгц. Сондро түүнтэй жаал хүүхдийн адилаар ярих дуртай байсан бөгөөд түүний хүүхэд шиг шулганх нь Клайдд цаглагаан гүйдлэмт нөлөөлдөг байжээ. Энэ нь түүнд айтайхан ч шаналгаатай ч байдаг байв. Клайд түүнийг заримдаа "Миний шулганур" гэж нэрлдэг байжээ. "Царай ч том муухай байна. Саяхан бид тэнхээгээр инээлтж явсан шүү дээ. Миний хүү дахиад хөвгчлөдөө бол Сондрадаа инээлтээ. Клайд чи дуулууртай хүү шиг Сондрогийнхаа гарыг атгалтаа" гэж шивнэв. Энэ хүүхтэрхүү ийдэг чалчаа үг Клайдд хэрхэн нөлөөлж байгааг үзэхийн тулд Сондро эргэж нүүрөөд нь харсан бөгөөд Клайд ч хөвгчлөдөө дөрөв зүлхийг хичээсэн мэдэж билээ. Гэтэл тэр хүүхэн хичнээн их гайхалтай дурлалаач гэсэн Роберто ба одоо түүнд биелээ олсон бүх зүйл түүний байр байдал энэ талаар саяхан хэлсэн түүний шийд түүнтэй хамт явхаас өөр замгүй болсон явдал энэ бүгдийн харгаа Клайдын санаанаас ер гарахгүй байлаа. "Үгүй ер гэж яалаа гэж бас юу боллоо гэж ингэж орооцолдох юм бэ? Сондрогоо үүрт мөх алдлаач гэсэн энд ер сонсогдохгүй болохын тулд нөгөө хүүхэд алагдхад Канзас Ситигээс оргсон шиг эндээс ч оргуул дээр юм биш үү?" гэвч ингэвэл Сондрого "Эндэх бүх тал таньла авга ах ийга цөмийг нь алдах гэсэн үг болно. Цөмийг нь алдан шүү. Толгой хорогдох газар ирж дахин доншуушлах гэдэг ямар гай вэ? Оргсон явдалтай холбогдох зарим нэг учир байдлыг ээждээ дахин бичгэд хүрэх болно. Хожим нь эндээс ямар нэг хүн ээжэд захаа бичиж бүрч муухайгаар тайлбарлаж магадаа. Түүний тухай ураг төрөл нь юу гэж бодох? Сүүлийн үед Клайд сүрхий амжилттай байна гэж ээжтэй захаа бичсэн билээ. Тэр ямар заяаг хүн бэ? Түүнд ийм явдал юунд учрано? Түүний амьдрал ямагт ийм байх гэж үү? Эсвэл нэг газраас үгүй бол нөгөө газраас оргож хожим нь айгүй бол бүрч муу юмнаас оргохын тулд хаа нэг шинэ газар очиж хамаг ажлаа дахин эхлэх гэж үү? Үгүй, тэр дахин оргож чадахгүй. Тэр гай зовлон шууд тисэн гарч ямар нэг арга зам олох ёстой. Бурхан таны сонсох сувг өгүүлж байна. 41-р бүлэг. 6-р сарын 5 боллоо. Сондрогийн хэлсэн ёсоор Финчлихн явцгав. Гэвч Сондро явхынхаа өмнө Клайдыг 2-р буюу 3-р бүтэн сайн өдөр дараа нь тэр хүүхэн яг таг мэдэгдэх юм аа. Крэнстоныханд очиход бэлэн байгаарай гэж хичээнг үйлэн гойсон аж. Сондро явсан Клайдд маш их нөлөөлсөн учраас Робертото орооцолдсондоо гутарч байсан ч гэсэн Сондрог үгүйлж байх суух газраа олж ядан байв. Тэгэд чухам энэ үед Робертогийн айх шаардах хоёр нэг шургу болсон учраас түүнийг баг зэрэг хүлээвэл бие утахгүй туслах бүх бэлтгэлээ хийж чадна гих мэтээр ятгаж тайтаруулах бололцоогүй болсон байв. Клайд юу гэж хэллээ ч гэсэн уг байдал туйлдаг хурч түүгээр тоглоом хийж болохгүй болсныг Роберто ойлгож байв. Миний биеийн хэлбэр маш их өөрчлөгдсөн учраас цаашид нууж хаацалах аргагүй болсон бөгөөд фабрик дээр хамт ажиллаж байгаа хүүхнүүд удахгүй цөмийг мэдэх болно гэж энэ нь үнэн дээр санаа дагаж байсан хэрэгэ Роберто баталж байна. Роберто амар тайван ажил очиж нойрсочч нэгэнт чадахгүй болсон бөгөөд цаашдаа энд байх аргагүй болжээ. Роберто дуншин өвдөж байгаа мэт байва.
Энэ нь үнэндээ хий сэтгэл айснаас болсон хэрэг. Одоо Клайд өрд тохиолдсон ёсоор Робертотой сууж, энэ сүрхий аюулыг өнгөртөл нь хол ойр, хаач хамаагүй ямар нэг газар түүний хамт нэн даруй явах ёстой. Клайд хүүхэд төрмөгц нэн даруй өөрийгөө хаяхыг үннээсээ зөвшөөрч, одоо Роберто бараг гуйж байгаа бөгөөд дахиад түүнес хизээж өөрийн огт гуйхгүй юм. Харин одоо энэ 7 хоногт 15-наас хэрхэвч хожимдохгүйгээр Клайд амлсан ёсороо цөмийг төхөрч, энэ бүх явдлыг шовтортол Робертогийн төлөө санаа тавих ёстой. Гэтэл энэ нь Клайд 12 дугаар нуурт очиж Сондротой уулзахаас ач өмнө бүр нэгч уулзахгүйгээр Робертотой хамт явах болно гэсэн үг. Түүнээс гадна Робертогийн зүтгэж байгаа аюултай арга хэмжээг авахар зориглоход хэрэглэгдэх хэмжээний мөнгө хараахан хуримтлуулаагүй байгаагаа Клайд сайтар мэдж байна. Роберто 100 илүү доллар хадгалсан бөгөөд энэ мөнгө хором хийсний дараа тус болох буюу эсвэл ликүүргээс явхад хэрэглэгдэх зардлаа төлөхөд хэн хэнд маань хэрэг болно гэж түүнд сонсгосон явдалч дэмий болжээ. Энэ бол хамаг юмнаасаа хаагцсан гэсэн үг гэдэг ганц зүйлийг л Клайд ойлгон мэдж байна. Клайд өөртөө ба түүнд амьдрах хэрэгсэл олохын тулд их холгүй ямар нэг газар очиж ямар ч хамаагүй ажил хийх ёстой болно. Ямар аимшигтай өөрчлөлтөө. Түүний бүх сайхан мөрөөдөл ингээд мөхөх гэж үү. Гэлээ гэсэн ч Клайд тарих толгоогоо шавхан ажилуулад Робертог ажиллах хайж гэртэ эцэг ихтэйрээ хэд хоног очиж байх хэрэгтэй гэж итгүүлэхээс өөр олигтой юм бодж олж чадсангүй. Тэднийг амьдралаа өөрчлөхөд бэлтгэхийн тулд бас хэдэн 7 хоног надад хэрэгтэй байна гэж Клайд аминдаа маш их залирхан нотолсон байна. Клайд хичнээн чармайсан боловч хэрэгтэй мөнгө хоригдлуулж гараахан чадаагүйгээсээ л болж байна гэж худал хэлвэ. Тэдний шийдснээр явхад хэрэглэгдэх мөнгийг цуглуулахын тулд Клайдд наад зах нь 3 буюу 4 7 хоног хэрэгтэй гэнэ. Роберто өөрөө 150 буюу 200-аас доошгүй доллар хэрэгтэй гэж байсан шүү дээ. Энэ бол Робертогийн хувьд ихээхэн мөнгө юм аа. Гэтэл Клайд 7 хоног тутмын цалингаас гадна дөнгөж 40 доллар хоош тавьсан байжээ. Тэгээд Клайд энэ мөнгөө бас үүнээс гадна олж амжих бүх мөнгийг 12 дугаар нуурт очиход хэрэглэгдэх зарим зүйлд зарцуулахыг мөрөөдөж байв. Тэгээд Клайд Роберто гэртэ төрөх хугацаагаар харгалсан энэ бүрхэг бүдэг саналаа үнэмшгүйд цуураатуулахын тулд Роберто өөрөө ч гэлсэн хувцс хунараа баг зэрэг янзлахыг хүсэж байгаа биз дээ гэж нэмж хэлжээ. Роберто хувцс хунараа яаж хийж янзлахгүйгээр хоримч хийх бүх тал танил хэлхээ холбоогооч солихын аль аль нэг нь багтаасан ийм аялалд гарч болохгүй шүү дээ. Роберто хадгаламжаа наад зах нь түүний хагсыг үүндэ хэрэглэг. Клайдийн байдал маш их хэцүүцсэн учраа иймэрхүү зөвлөгөө өгөхөөсөөч бодсонгүй. Роберто одоо хүртэл маргааш юу болохыг лавтаа мэдэхгүй байсан учраа өөртөө ба төрөх хүүхэдтэй ямар нэг ховт соёх буюу худалдан авах гэж зориглохгүй байв. Гэтэл одоо дахин хойшлуулах явдалтай холбогдсон Клайдийн энэ зөвлөгөө бусад бүх зөвлөгөөний адил үнэн зориг нь ямар байлач гэсэн хэрэг дээрээ 2-3 7 хоног зарцуулж эгчтэн заримдаа тусалдаг байсан хямд хөлс авдаг боловч айтайхан ойдөг ойдлчин эмэгтэй тусламжаар нэг буюу 2 плат ойж авах хэрэгтэй гэж Роберто боджээ. Дармал хөөтэй саарал таафтаар плат хийж болох юм. Ийм плат кинонд үзсэн билээ. Хэрв Клайд хэлсэн үгэндээ хүрдэх бол түүний гэрлэгтээ өмссөн ч болно. Энэ нь тун хөөрхөн гоёл болно. Роберто үүн дээр жижигхэн хүрээт. Хүрээн дээр нэг газар ягаан буюу хурц улаан энтор хатсан байна. Чамин саарал торгон шляп өмсөх гэж байж. Бас хөх саржаар хийсэн замд өмсөх төв маягийн костюм энэ бүгд нь хөрөн төвл, хөрөн шляпын хамт Робертог өөр ямар ч хүүхнүүдээс дутуугүй гоё болгох юм. Ингэж бэлтгэхэд бас л хугацаа хойшлж илүү зардал гарах юм да. Клайд эдсийн бүлэгт Робертотой суухгүй байж ч болно. Түүн дээр нь эрин бололцох гэдэг маань аль альнийх нь хувьд тунчиг сонирхолтой бус гонигт зүйл байл. Гэлээ гэсэн ч энэ бүгд нь эрин болох явдал бол том үйл хэрэг мөн бөгөөд учир байдал ийм золгүй байгаа үед ч гэсэн биенээ салгашгүй онцгой го яруу чанар бүхий нууцгай зүйл мөн гэсэн Робертогийн төсөөллийг өөрчилж чадсангүй. Тэгээд Клайд тэр хоёрын харьцаа хүнд хөшүүн байсан хэдий боловч Роберто Клайдыг мөн л өрдийн адил үдсээр байгаа нь хачин хэрэг. Клайд нь Гриффитсийн төрөл бөгөөд баян биш боловч ёстой дээд зиндааны залуу мөн учир Роберто зэргийн бүх хүүхэн байдаггүй
Түүнээс ч нилээд дээгүр зэргийн олон хүүхэн түүнтэй суухыг ад завшаан гэж үзэх юм. Клайд, Робертотой суухыг хүсэхгүй байлач гэсэн тэр бол дорвтой хүн юм а. Тэгээд Клайд Робертод хэдийгээр их дуртай биш ч гэсэн Робертог жаргалтай болгох ганц хүн нь Клайд мөн ачи. Юу ч гэсэн Клайд түүнд хизээ нэгэн цагт дурлаж байсан юм. Эрэгтэйчүүд, наад зах нь зарим эрэгтэйчүүд хүүхдийнхээ их их тун ондоогоор маш эйлдгээр үзэх болтгон цөөнгүүг нь билээ. Үүнийг Роберто ээжэсээ болоод танилуудаасаа сонссон гэж. За тэр яриа ямар ч байлаа гэсэн хамаагүй. Хэрв тэр хоёрын харилцан тохирсон зүйл цөм явд цав бийлэх юм бол тэд удаан бус боловч хамт байх бөгөөд Клайд энэ хүнд хямралыг өнгөртөл нь Роберто тусалж хүүд нэрээ өгч Робертог дахин ямар нэг аргаар бейдан төвхнөх хүртэл дэмжих болно. Ингээд Роберто Клайдын сэтгэлгүй болсныг мэдсэн учир эргэлзэн донголцож төгшин завнаж байсан ч ингээд үзэхэр шийдвээ. Роберто иймэрхүү санал сэтгэлтэйгээр бие нилээд барагтай байгаа учир жаахан амрах ба нэг буюу хоёр блат ойж авахын тулд 2-7 хоногоос доошгүй хугацаагаар очно гэж эцэг ихтэй урдаас цахаа бичиж 5 хоногийн дараа гэртэ харахаар явлаа. Клайд түүнийг фондо хүртэл үдэж гарах. Чухамдаа Клайдд ямар ч тодорхой зохистой бодол санаа байгаагүй учир түүнд одоо зөвхөн дуугүй байх, гагцгүй дуугүй байх явдал ганцхан чухал зүйл мэт санагдана. Клайд замнал хийж байгаа сүйрлийн хутгны ерөндөр ямар нэг үйлдэлийг албаар хийхгүй. Робертогийн тухай минут тутам сэтгэл зовнохгүйгээр бас дахин бас дахин бодох бололцоотой байх хэрэгтэй. Роберто ямар нэг цагт бохимдож гутарч уурсах та. Хэрв Клайдыг амиа аврах ямар нэг санаа олох юм бол Сондротой холбоо бүхий төлөвлөгөөгөө биелүүлэхэд нь саад болох ямар нэгэн хилж буюу хийж болно шүү дээ. Гэтэл энэ үеэр удалгүй түүний хүрэлцэн эрхийг хүлээж байгаа тухай хөгжөөнтэй зурвсыг Сондро 12 дугаар нуур дээр байгаа цуслангаас эрүүлсэн байлаа. Гүн цэнхэр ус, цагаан далбаа, газрын одон бөмбөг, нүхний бөмбөг, морин зугаалга, машинтай зугаацал, Сондро Бертина хоёр цөмийг ярилцсан тохиролцсон ажи. Тэгэд үнсэн үнсэн ёсолжээ. Таны сонсох сувг үг үлч байна. 42 дугаар бүлэг. Клайди нэгэн зэрэг хүлээж авсан хоёр цагтал уг байдлыг улам хөндрүүлвэ. Pain Point 6 дугаар сарын 10. Жаахан Клайдмен, миний бяцхан жаал сайн сууж байна уу? Цүм тавтай юу? Энд маш сайхан байна. Хүн амтан их ирсэн бөгөөд өдөр ирэх тусам улам бүр нэмэгцээр байна. Pain Point-д цэнгэлдэх байшин, нүхний бөмбөгийн талбай нээгдсэн. Тэнд бас хүн амтан маш олон байна. Одоо Стюарт, Грэнт хоёр өөрсдийнхөө завиар нуур дундуур явж байна. Тэдний завны моторын дуу надад сонсогдож байна. Хонгор минь, удаашрахгүйгээр хурдан хөрчөр. Энд тодорхойлон бишиж бархын аргагүй сайхан байна. Ой ногоон замаар морь унан давхиж усанд орж өдөр бүр 4 цагаас эхлэн цэнгэлдэх байшинд бүжиг хийж байна. Дөнгөж сая Дики мороороо сайхан давхиж яваад ирлээ. Өглөөний цайны дараа дахин давхиж шууд нь захаа хүргэж өгнө. Бертина өнөө буюу маргааш танд захаа бичиж ямар нэг сайн өдөр буюу өөр нэг өдөр ирэхийг урьна гэсэн учир Сондрага хүрчир гэж бичиж байхад та дариухан хүрчирээрээ сонсож байна уу? Эстигүл муухай хонгор жаал таныг Сондро тань шийтгэн шүү. Миний жаал энэ муухай фабрик дээр зөндөө их ажил хийж байгаа биз дээ. Гэтэл Сондро таныг энд байлгах хүсэлтэй байна. Тэгвэл бид хамт мороор машинаар давхиж усанд орж бүжиг хийж байсан юм. Бөмбөгний цохур нүхний бөмбөгний мод хоёрыг авчирхаа битгий мартаарэ. Цэнгэлдэх байшингийн дэргэд гой талбай бий. Өнөө өглөө намайг Дики мороор давхиж явтал түүний хөлд ороос нэг шувуу нисв. Дэки үргэж хадуурад Сондрагч нь модны мөчрөөр ороол голва. Клайд хөөх юм уу Сондага өрөвдөж гинүү? Сондан өнөөдөр муусан зурвас үе ялныг бичиж гинэ. Сондан өглөөний цайны дараа явж эдгээр зурвасыг явуулаад дараа нь Бертина, Нина хоёртай хамт цэнгэлдэх байшинд очино. Тэгэд Клайд бидэнтэй хамт очихыг хүсэхгүй юу? Тэгвэл бид Тоди бүжиглэх байсан юм. Сондан энэ донд маш дуртай шүү дээ. За одоо би хувцлах хэрэгтэй байна. Муухай жаала маргааш дахин захидал бичи. Харин Бертинаг тань захаа бичмэгц хариуг нь нэн даруй бичээрэй.
Энд хичнээн олон цэг тавьсныг харж байна уу? Энэ бүгд чинь үнсэлт юм шүү. Том жижиг цэг болгон нэг үнсэлт. Цөмийг муухан жаалт зориулсан юм. Сондоо да. Өдөр бүр захаа бичээрэй. Сондоо нь бас бичнэ. Олон дахин үнсэе. Клайдын зэхлийг хүлээн авсан тэрэл цагта мөн л тийм уйдгартайгаар цогтой хариу биччээ. Гэтэл бараг тэр шуудангаар наад зах нь мөн л тэр өдөр Робертогоос зэхтэл ирвэ. Билц. 6-р сарын 10. Хайрт Клайда, би хэрдэж унтахаар нэгэнд бэлтгсэн боловч чамд хэдхэн мөр захаа бичгийг хүсэж байна. Замд их ядарсан учраа одоо би бараг өвчтэй байна. Юуны өмнө би ганцаараа явахыг их хүсээгүй гэж чи мэдэн шүү дээ. Одоо бид цөмийг шийдвэрлсэн бөгөөд чи амлалсан ёсороо миний хойноос ирэхийг би мэдэж байгаа боловч би маш их уймарч завнаж байна. Клайд энэ хүртэл уншаад тосгоны энэ даржин амьдралын тухай зөвүүцсэн бодсон боловч чухам энэ ертөнцид Роберто амьдардаг учраа Клайд урдын адил генет өрөвдөж гимшжээ. Үнэн дээр бол Робертогийн буруу биш юм аа. Робертогийн амьдралд юу тохиолдож болох байсан бэ? Зөвхөн ажил буюу жирийнэг байдлаар нөхөртэй суух явдал тохиолдож болох байсан юм. Клайд, энэ хоёр хүүхний эцгүй байх завсар нэлээд олон хоног бодох учраа анхудаа жинхэнэ ёсоор саруулхан бодож Роберто гонигтай боловч гүн сэтгэлээсээ өрөвдөжээ. Дараа нь Клайд үргэлжлэн уншав. Одоо энэ сайхан байна. Мод их ногоорч, эргэн тойронд цүм цэцэглэж байна. Цонхон дээр очиход цэцэрлэг дотор зөгий жингэнхэн сонсогдож байна. Би эрэх замдаа гэртээ шууд эрхийн оронд гомерт бууж, эгч хүргэн хоёртойгоо уулзгаар шийдсэн юм. Бид дахиад хизээ уулзах, ер нь би тэдэнтэй шудрах томоотой эмэгтэй ховд уулзах буюу, эсвэл би тэдэнд огт үзэгдэхгүй байхыг хүсэх учраа, ерөөсөө уулзах хэсэг нь мэдэгдэхгүй байгаа шүү дээ. Чи намайг үүгээр дайламдуулан ямар нэг муухай буюу айгүй зүйл хэлхийг хүсэж байна гэж бидгий бодоорой. Би зүгээр л уйтгарлаж байна. Тэдний байшин тогтоо сайхан, модон хэрэгсэлтэй, их шигт хайрцагтай, юм юмтай бөгөөд Агнеса Фред хоёр их жаргалтай байна. Агнесаг, ямагт аз жаргалтай байх биз гэж найдаж байна. Хэрвээ миний мөрөөдөл бэлдгийн бол бид сайхан төхнөж чадахсан гэж би өөрийн эрхгүй бодлоо. Тэгээд намайг тэднийд байхад Фред, чи яагаад хар хүнд очдоггүй юм гэж бараг цаг үргэлж давхуурхаж байв. Эцэст нь би, чи яаж мэдсэн юм? Би удахгүй хар хүнд очиж юу магад хүлээж чаддаг хүнд л зол жаргал ирдэг юм гэж хэлв. Тэр ч үнэ. Тэгэхдээ бүх насаа хүлээх танхимд сууж өнгөрүүлвдээ гэж тэр надад хариулсан. Клайда, би ээжтэйгээ дахин уулзсандаа их баяртай байна. Ээж минь хайрладаг, төсвөрлөдөг, хүн бүхэн тус болохоо баярладаг юм. Дэлхий дээр хамгийн ээлдэг, хамгийн гайхамшигтай ээж мөн. Би яалаач гэсэн түүнийг юугарч гомдоохыг хүсэхгүй. Бас Томч, Эмилияч ээлдэг юм. Намайг энд ирснээс хойш орой бүр тэднийд найзууд нь ирж намайг үрдэг боловч би тэдэнтэй хамт зугаалж хүзэр мүзэр тоглож бүжиг хийж чадахгүй. Тийм их муу байна. Клайд эдгэр мөрийг уншихтаа энэ гэр бүл тэр хүүхний гэр бүлийн хөөрхийлэлтэй амьдрал болон саяхан үдээрээ үдсэн бүх зүйл эн дотуухаагаас нурсан байш. Тэр мөрийж хазаасан яндан бас тэр хүүхний эв хавгүй эцэг энэ бүгдийг өөрийн эрхгүй хэд тодотхон төсөөлж бодов. Тэгээд энэ захаа Сондрогийн захаанаас ямар их өөрв. Аав, ээж, Том, Эмилия цум надаас холдохгүй. Миний төлөө бүхний хийхийг хичээж байна. Хэрв тэд намайг мэдвэл тэдний сэтгэл хэрхэн зовних бол гэж бодхоос би гимшин зовних юм. Үнэн дээр би фабрик дээр их эзэж ядарсан учраа заримдаа ингэж ядарч уйтгарладаг юм гэсэн дүр үзүүлэхэд хүрэх юм. Ээж намайг амарч тэнхэрхийн тулд гэртээ удаан байх буюу эсвэл ажлаа бүрмэсэн хаях ёстой гэж ямагт хэлдэг боловч хөөх юм намайг огт сэжиг аваагүй байна. Хэрв ээж мэдвэл яа? Клайда, энэ байдал намайг хичнээн шаналгаж байгааг чамд хэлж чадахгүй байна. Бурхан минь. За би чиний санааг зовоогоод яах вэ? Би зовоохыг ч хүсэхгүй байна. Харин чи бидний ярилцсан тодорхойлолтсны ёсоор ирж намайг аваачаарай айл гэж би чамд хэлсэн шүү дээ. Клайда, би одоогийнхтойгоо адил ингэж байхгүй. Би дандаа ингэж байдаггүй шүү дээ. Би нэгэнт явахдаа бэлтгэж юм ойж эхлэв. 3-7 хоногт хийж хүрхгүй зажил байна. Би энэ завсар өөр юу ч бодохгүй. Гэвч чи миний хойноос ирнэ шүү дээ хонгор минь. Тийм үү? Чи намайг дахин хуурч одоо хүртэл байсантайгаа адил намайг зовоохгүй биз дээ. Бурхан минь. Би аль хэдийнээс хойш маш их шаналж байна. Би зул сард гэртэ ирснээс хойш шаналсаар байна шүү дээ. Гэлээ гэсэн чи үнэндээ надад сайн байсан. Би чамд дараа болохгүй гэдгийг хэлье. Чи надад дургүй болсон гэдгийг би мэдэж байна.
Одоо л би энэ аюулаас мултарвал цааш нь юу болсон ч надад ялгаа алга. Харин би чамд дараа болохгүй гэдгийг үннээсээ амлаж байна. Хонгор минь. Энэ захианаас болж битгий уурлаарай. Би одоо урдын адил бие барьж чадахгүй байгаа бололтой. За одоо би энэ дэх ажлынхаа тухай ярья. Намайг ликүрхт үдшилтэд хэрэглэхээр блад ойч байна. Тэндих хөгжөөнтэй байдаг юм байх гэж миний ураг төрлүүд бодож байна. Өөрөөр бодсноос ингэж бодсон ч дээр юм. Кэрби ойтлчин авхаа энсийг явуулж ис чадвал зарим зүйл худалдан авахар фонд ороход хүрэх байх. Хэрв явах болоод бас чи наашаа ирэхээсээ өмнө би үүнд эргэлзэж байгаа юм да. Надтай уулзахыг хүсвэл би тэнд уулзаж болох байсан. Кэрв чамайг хүсвэл би чамтай уулзаж бидний явхаас өмнө чамтай ярилцахад их баярлах байна. Янз бүрийн юм ойж чамтай уулзахыг маш их хүсэж байгаа мөртөө чиний огт хүсэхгүй байгааг мэдэж байдаг. Энэ бүгд надад тун хачин санагдах юм. Чи намайг гэрте хар гэж ятхад одоо ликүрхт цаг айтайхан өгсөө чадах болсондоо сэтгэл тааламжтай байгаа байх гэж итгэж байна. Чи үнийг ингэж нэрлсэн биз дээ. Чи үнэн хэрэг дээрээ өнгөрсөн цун нуур дээр болоод газар сайгүй чи бидний сууж байснаас хавьгүй илүү айтайхнаар цаг нөхцөөж байна гэж үү? За Клайда, чи юу болсон ч амлсандаа хүрч үүний төлөө надад их уурлахгүй байж болно шүү. Энэ нь чиний боддогоор маш хүнд байгаа гэдгийг би мэдж байна. Гэвч хэрв би бусадтай адил бай гэх юм бол илүү зүйлийг л шаардаж чадах байсан гэдгийг бидхийн мартаарай. Харин бусадтай адилгүй адил болж хизээж чадахгүй гэдгийг чамд нэгд хэлсэн шүү. Хэрв чи надад тус болсныхоо дараа надтай хамт байхыг хүсэхгүй бол явж болно. Клайда, чи дургүй байлач гэсэн надад наргаантай урт цахаа бичиж намайг явснаас хойш намайг нэг ч удаа дурсаагүй. Миний хойноос өчүүхэн ч уйтгарлаагүй. Чи намайг мөрөөдөж байсан цагч би шүү дээ. Намайг эргэж ирэхийг хүсэхгүй. Хэрв наашаа ирэх юм бол энэ хагасан өдрөөс тоолоод 2-7 хоног болохоос нааш ирж чадахгүй гэдгээ надад бич. Хонгор минь. Би бичиж байгаа бүх олиггүй юмыг санаанда бодож явдаг юм биш шүү. Гэвч би тун их эцэж уйтгарлаж ганцаардаж байгаа учраас заримдаа бие барьж чадахгүй байна. Би ямар нэг хүнтэй ярмаар байх юм. Гэтэл энд ярих хүн алга. Эднэр юуг нь ойлгоогүй байгаа учраас би хэнт ч юу ч хэлж чадахгүй байна. Би уйтгарлахгүй, гониглахгүй, яхирлахгүй гэж хэлсэн боловч энэ удаа яаж ч чадахгүй байгааг харж байгаа биз дээ, тийм үү? Клайда, би чамд захаа бичихдээ санаа минь амарч байгаа учраас дараа маргааш буюу нөгөөдөр арай ойлгохтой байхыг амлая. Надад битгий уурлаарай. Намайг урагшлуулахын тулд хэдхэн үгтэйч гэсэн захаа бич. Би хүлээж байна. Надад захаа маш их хэрэгтэй байна. Чи ирэх нь мэдэж хэрэг. Би тун баяр баясгалантай аж тусыг чинь бодох болно. Чамд хитрхи их тэр болохгүй байхыг хичээнэ. Чиний ганцхан Берта гэжээ. Энэ хоёр захидлын хоорондын ялгаа нь Клайдиг Робертатай хизээч суухгүй гэсэн эцсийн шийдвэрт хүргэв. Хизээч суухгүй. Тэгээд түүний хойноос биелцэд очихгүй. Чадвал түүнийг ликүрхт буцааж ирүүлэхгүй. Клайд тэр хүүхний хойноос очих буюу тэр хүүхэн энд буцаж ирвэл дөнгөж сая Сондро тэр хоёрт олдож байгаа бүх баяр баясгалан эцэс болгохгүй юм гэж юм. Клайд энэ зун Сондротой хамт 12 дугаар нуур дээр байж чадахгүй болно. Түүнтэй хамт оргож түүнтэй сууж чадахгүй болно. Бурхан минь. Арга зам олдохгүй гэж үү дээ. Клайд тулгарсан энэ аимшигтай саадаас ангиж ирч хэрхэвч болохгүй гэж юм. Тэгээд Клайд эдгээр цагтлыг уншаад энэ бол Клайд ажлаасаа дөнгөж ирээд байсан 6-р сарын халуун орой байлаа. Цөхрөн бачимдаж орон дээрээ унаад яолн дуу алдав. Ямар гай вэ? Шийдвэрлэж бараг боломгүй аюултай зүйлээ. Түүний хааны газар удаан хугацаагаар ятган явуулж хэрхэвч болохгүй гэж юу? Эсвэл гэртэ удаан хугацаагаар байг. Тэгвэл Клайд 7 хоногт 10 доллар тэрч байтугай бүх цалингийнхаа тэн хагас буюу 12 доллар явуулж болох байна. Эсвэл Роберто зэрэгэлдээ байгаа ямар нэг хот Фондо, Гловерсил, Скэник тэдний аль нэг байшинд шилжин суг. Одоогоор Роберто өөрөө өөрийнхөө төлөө санаа тавьж болох юм аа. Тасалгаа хүсэлж аваад эмч сахиул шаардагдах гайтай цагийг тайван хүлээж байж болно. Хэрв Роберто Клайдын нэрийг хэлэхгүй байхыг зөвшөөрвөл цаг болохт нь түүнд ямар нэг хүн олохт нь Клайд тусалж болох байсан хэрэг. Гэтэл Роберто Клайдыг биэлцэд очих буюу эсвэл 2-7 хоногоос хожимдохгүйгээр өөр ямар нэг газар уулзахыг шаардаж байна. Үгүй ээ, Клайд хүсэхгүй, очихгүй. Хэрвтэр хүүхэн албадах гэж үзвэл
Клайд ямар нэг шийтсэн хэрэг хийж эндээс орох буюу айгүй бол Клайдыг тэр хүүхэн бэлцэд хүлээхээс өмнө 12 дугаар нуурт очиж Сондраг аа ямар аимшигтай тэлэг хэрэг вэ? 18-нд насанд хүрээгүй явдлыгч үл харгалцсан ятгаж хамт босож эрен болцохыг хичээх болно. Тэгвэл тэд эрен бололцсон байх учир Робертогийн гэр бүл тэднийг салгаж чадахгүй. Роберто ч түүнийг олж чадахгүй. Сайн дал түүнд гомдол гаргана биз. Тэгвэл яах вэ? Клайд үнэндээ хүлээхгүй байж чадахгүй юм гэж үү? Энэ бол худал үг ээ. Таскийн эрхлэгч ажилчин эмэгтэй хоёрын хооронд байж болох харилцаанаас өөр харилцаа бидэнд байгаагүй гэж Клайд хэлэх болно. Гэлбинийхэн Клайдыг юр үзээгүй. Гловер Силийн дэргэд Глен Докторинд Клайд Робертотой хамт очоогүй. Тэгэхэд Робертод миний нэрийг битгий хэлээрэ гэж хэлсэн шүү дээ. Гэтэл энэ бүгдийг үгүйсгэх гэхэд ямар шур тисвэр хэрэгтэй вэ? Хич нэн зориг хэрэгтэй вэ? Робертогийн нүрийг харахын тулд ямар их зориг хэрэгтэй болох вэ? Робертогийн гимгүй нүдний зэмлэх ай хоёр зэрэгдсэн шулуун харцтай тулгархаас илүү бэрх юм энэ ертөнцид байхгүй Клайд мэдж байгаа шүү дээ. Клайда тесвэрлэж чадах уу? Түүний зориг хүрэх үү? Хэрв хүрдэг юм а гэхэд энэ нь зохих үр дүнгээ үзүүлж чадах уу? Сондра үнийг сонсохдоо Клайдад итгэх үү? Клайда юу ч болсон энэ бодлоо мөрдөд 12 дугаар нуурт очлооч гэсэн энэ бодлоо биелүүлж чадсан чадаагүй хамаагүй очихоор завтаж байна гэж бичих ёстой юм. Тэгээд Клайд нэн даруй Сондрад бадрамгүй цогтой цахаа биччээ. Үүний зэрэгцээгээр Клайд Робертод загтал огт бичихгүй гэж шийдвэ. Роберто зэрэгэлдээ айлдаа телефон утас бий гэж ярьдаг байсан учраас түүнтэй утсаар ярьж болох юм. Хэрв Клайдд ямар нэг юм тохиолдвол Роберто утсан дээр дуудаж болно. Харин тэдний хэрэг явдлын тухай маш болгоомжтой ч гэсэн захаа бичнэ гэдэг бол одоо түүнтэй суухгүй гэж хатуу шийдсэн яг энэ үед яг маш чухал хэрэгтэй болох тэдний харилцааны тухай нотлогоог гарт нь хийж өгөх гэсэн үг болно. Энэ бүхэн зөвхөн мэхлэлт мөн. Энэ нь үнэндээ шившигтэй жигш үүртэ хэрэг. Гэвч Роберто Клайдийн хувьд арай зохистой зан гаргахыг зөвшөөрсөн бол Клайд ийм жигш үүртэ зальтай төлөвлөгөө зохиох гэж хизээж бодохгүй байхсан билээ. Гэтэл Сондра. Сондрог яхав? 12 дугаар нуурын баруун эргийг бүрхсэн Финчлийн асар их эдлхүүнийг яах вэ? Сондро зөвхөн үүний тухай айл бичих юм. Тэнд маш сайхан байхаа. Үгүй Клайдд өөр арга алга. Клайд жоохон ингэж бодож ингэж ажиллах ёстой. Клайд босож Сондрод загтал явуулахар одвоо. Клайд замдаа Олбенид нийтлэгдэн гардаг оройн сонин худалдаж авлаа. Тэр таньдаг хүмүүсийнхээ тухай сонин зүйл уншиж дүр зуур сэтгэлээ сэргээхийг хүссэн бөгөөд энэ сонины нэгдүгээр нүрэнд дор дурдсан мэдээ байхыг олж үзжээ. Пас нуур дээр хоёр гай гарв. Хөмөрсөн зам хөвж яваа хоёр шил яв харахад Бетсфилдийн орчим хоёр хүн осолдсон болов уу гэмээр байна. Хүүхний хүүр олдсон боловч танигдаагүй байна. Хамт явсан хүний хүүрийг олж амжаагүй байна гэж. Клайда усны элдв спортыг сонирхдаг. Өөрөө нарийн зав сайн залдаг сэлдэг шумбадаг учир дор дурдсан тэмдэглийг сонирхон уншсан үүнд. Пенкост Массачусетс 6-р сарын 7. 3 хоногийн өмнө пас нуур дээр манай хотоос хойш 14 миль зайд Бетсфилдээс ирсэн бололтой үл мэдэгдэх эрэгтэй эмэгтэй хоёр хүний сууж явсан зав хөмөрчээ. Хоёр дахь өдрийн өглөөний 9 цагийн орчим эрэгтэй эмэгтэй хоёр хүн энтхийн жижиг ресторан завны буудлын эзэн Том Лукаст Бетсфилдээс ирсэн гэж хэлээд жижиг зав хөслөн авч хоолны сав болов уу гэмээр жижиг поло аваад нуурын хойд зах тийш оцсон байна. Тэд эргэж ирээгүй учраа эрхэм Лукас хүү Джефрийн хамт оройн 7 цагт мотор цавар нуурыг тойрч хойд эргийн орчим гүйхэн устай газар хөмөрсөн зав олсон боловч сууж явсан хүмүүсийн мөр гаргасангүй. Тэр үед Лукас тэдний хөлс төлхөөс зайлж оргожээ гэж бодоод цаваа буудалтаа аваачч. Гэвч маргааш өглөө нь эрхэм Лукас гай зовлон гарсан байж ч магадгүй гэж бодоод хүү туслах Фред Уолш нарын хамт нуурын хойд хэсэг дундуур хоёр дахь удаага тойрч эцэст нь эрэг хавийн зэгсэн дотроос эрэгтэй эмэгтэй хоёр хүний шилээ болжээ. Нэн даруй гохны тусламжаар ирж өдрийн 3 цагийн орчим хүүхний хүүрийг олсон бөгөөд хамт явсан хүнтэйгээ зав авсан гэхээс өөр түүний тухай мэдэх зүйл огт үгүй яж. Хүүрийг засаг захиргааны газар шилжүүлсэн байна. Эрэгтэй хүний хүүр одоо хүртэл олдоогүй байна.
суйрал гарсан болов уу гэмээр байгаа. Тэр газар усны гүн нь энд тэнд 30 футээс давуу байх учир хоёр дахь үрийг ирж олно гэж итгэх аргалах. 15 жилийн өмнө энэ газарт иймэрхүү осол гай гарахад гүүрүүдийг огт олоогүй билээ. Хөөхний өмссөн хөрмийн дотор дээрээс Бэтсвилдийн худалдаачны маркийг олж үзжээ. Түүний төвхлийн доторх тамгыг үзэхэд Мөнтер хотоос худалдан авсан бололтой. Ам үргэцэн эмэгтэйг таних бололцоо олгох өөр ямар ч тэмдэг алга. Хэрв тэр хүүхэн цүнхтэй явсан бол тэр нь нуурын оролд үлдсэн бололтой. Үдсэн хүмүүсийн яриагаар бол түүнтэй хамт явсан хүн нь өндөр нуруутай, хар үстэй, 35 орчим насны хүн байж. Тэр хүн цайвар ногоон костюм, цагаан хөх тууз бүхий дэрсэн шляп өмсөж явсан байна. Хүүхэн нь 25-аас үл хэтрэх настай, 5 фут 5 ямх өндөр, 130 фут жинтэй юм. Урт бүдэг хүрэн үсээ хөхөл болгон сүлжиж, толгойгоо тойруулан оролсон байна. Зүүн гарын дунд хуруунд чулуун шигтгэ бүхий нарийнхан алтан бөгж байна. Бэтсвилд ба ойр хавийн бусад хотын цагдаагийн газар энэ болсон явдлыг мэдгдсэн боловч хүүхний хүрийг одоо хүртэл тань чадсангүй гэжээ. Зун цаг иймэрхүү гай ямагт үе олноороо тохиолддог учир Глайд энэ юрдийн мэдээг онц их сонирхсангүй. Үнэн дээр тэр хүүхэн хамт явсан хүнтэйгээ ийм жижигхэн нуур дээр гигэн цагаан өдөр ам алдсан явдал хачин мэт санагдав. Мөн тэрчлэн тэр хоёрын аль альнийг нь хэнч таньж чадахгүй байгаа нь хачин мэт санагдана. Гэтэл хэнч танаагүй нь гайхалтай байлаа. Эрэгтэй нор мөргүй алга болжээ. Глайд үүнд санаа их зовлонсонгүй учир сонин их шидэв. Түүний сэтгэл өөр зүйлд хандсан байлаа. Цааш нь яах вэ гэдэг ноцтой асуудал түүний өмнө тулгарсан байв. Гэвч дараа нь дэнлүүгээ унтрааж амьдралынхаа нарийн бэрх бодлааныг эргцүүлэн ботсоор оронд орч хэвтхийг нэгэнт завдтал. Гэнэт түүний толгойд нэг сэтгэл. Ямар шуламсан шивгэнэ вэ? Ямар нүгэлт амтны хорт өдлөг вэ? Тийм бодол төрсэн байна. Глайда, Роберто хоёр гэж бодъё. Үгүй, Глайд Сондро хоёр гэж бодъё. Үгүй ээ, Сондро сайн сэлдэг, Глайд ч сэлдэг. Ингэхэд Глайд Роберто хоёр завар хөвж явъя. Гэтэл завн хөмөрг. Глайдыг ингэж их тарчилж байгаа энэ бүх хүнд үеэр одоо л яг ямар сайхан аргав? Яг амьд хүрмээр асарх зорилтыг ингэж шийдэх гэж байх уу? Гэвч байц. Бууяр. Хүн сэтгэл зүрхэнд гэмт хэрэг, үнэхээр аимшигтай муухай гэмт хэрэг өдүүлэхгүйгээр ийм хүнд бэрх зорилтыг санаандаж гэсэн ингэж шийдвэрлэж болох уу? Үгүй ээ. Глайд энэ тухай бодох ч ёсгүй. Энэ бол муухай, том муухай аимшигтай хэрэг. Гэвч хэрэг үнэндээ гай болж ингэвэл яах вэ? Энгвэл Робертогоос болсон түүний бүх түгшүүр эцэс болж, дараа нь түүнээс айх гэмгүй юм. Сондроос болж огт эмээхгүй, сэтгэлийн зовлон эдлэхгүй болох юм. Түүний одоогийн бүх бэрхшээлийг хэрүүл маргаангүйгээр амар тайван шийдвэрлэж, өмнө нь ганцхан үүрдийн баяр баясгалан үлдэх болно. Зүгээр л гинтийн санамсаргүй сүйрэлд учирч дараа нь гайхамшигтай ирээдүй үлднэ. Гэвч энэ, гэвч үүний тухай, Робертогийн тухай. Түүний сэтгэл ямар учраас үнийг Робертотой шургуу холбоод байгаа юм? Энэ бодол аимшигтай зүйл бөгөөд Глайдийн санаанд ч багтахгүй байна. Хизээч үгүй ээ, хизээч үгүй, хизээч үгүй шүү. Ингэх ёсгүй. Энэ бол гудамшигтай хэрэг, аимшигтай хэрэг. Энэ бол хүн алах гэсэн бодол шүү дээ. Хүн алах гэсэн бодол гэж юу? Гэвч Глайд Робертогийн загтал болон түүний яг эсрэг тесрэг Сондрогийн загтал хоёрт маш их тогтолсон. Сондро өөрийнхөө ба Глайдийн амьдралыг их сэтгэл татам дур булаан байдлаар дүрсэлж, учир хэрэг тэр хоёр тийм явдал тохиолддог юм бол бүх бэрхшээлээ ингэж хэвийн мэд хэлбархан байдлаар шийдвэрлэх тухай бодлоос үгсэн ч ангижирч чадахгүй бай. Эцсийн бүлэгт Глайд гэмт хэрэг сэтвэлж байгаа юм гэж юу? Үгүй ээ Глайд, хэрэв ийм гай зовлон тохиолдвол, хэрэв ийм юм тохиолдож болдгийг гэхэд л гэж зүгээр бодож бай. Тийм ээ, хэрэв ийм явлал тохиолдож болдог болов уу? Глайда, муухай, муухай хорон санаа өвөрлөх ёсгүй. Ёсгүй ээ, ёсгүй. Гэлээч гисэн. Гэлээч гисэн Глайд сайн усч. Глайд эрэг гүртэл ямар зайтай байлаач гисэн самарч чадах нь эргэлзээгүй. Гэтэл Роберто самарч чаддаггүй билээ. Үүнийг Глайд мэдэж байна. Өнгөрсөн зун тэд нуур дээр очиж усанд ордог байсан шүү дээ. Тэгвэл харин тэгэд
хэрв түүний Клайд аврахгүй юм бол дуусхан дэр. Клайд орон 9 хагас 12-ийн хооронд тасалгаанда харанхуй цууж, энэ тухай ботход түүний үсний угаас хурууны үзүүр хүртэл бүх биеэр нь хүйт өргөх мэт хачин эвгүй болжээ. Гайхалт, айхавтар санаая. Үүнийг энэ сонин Клайдын сэтгэлд оруулж өгчээ. Хачин хэрэг биш гэж юу? Төвний дээр одоо Сондро руу Клайдын очих гэж байгаа тэр газар Сондрогийн хэлснээр энд тэндгүй үе олон нуур бий. Гэтэл Робьерто сэлж чаддаггүй мөртөө холд зугаалах дуртай. Завар явах дуртай шүү дээ. Тэгээд тэд наад зах нь Клайд маш олон нууртай газар очих юм аа. Клайд Робьертотой хоёулаа очиж болох юм. Яагаад болохгүй байх вэ? Яагаад? Тэд бүр явах тухай ярилцаж байхдаа 7-р сарын 4-нд хотоос гадна ямар нэг газар очихоор нэгэнт ярилцсан шүү дээ. Гэвч болохгүй ээ, болохгүй. Клайд Робьертогоос ангижрахыг хичнээн их хүсвч дүүнд гай зовлон удах гэсэн уг санаа чиг шүүртэй, гэмтэй, аюултай юм. Үгүй ээ, Клайд ийм бодлыг агшин зуурч сэтгэл санаанда оруулах ёсгүй. Энэ бол хитрхийн гутамшигтай, хитрхийн шившигтэй, хитрхийн аимшигтай юм. Аимшигт бодол. Ийм бодол санаанд орох гэж байх уу? Тэгээд Робьерто Клайдыг өөртөө хамт яв гэж байгаа яг энэ үед шүү. Үхэл. Хүн алах явдал. Робьертог алах явдал. Харин үүнээс энэ утгагүй, шургуу гойволтгүй шаардлагаас ангижрах хэрэгтэй. Клайд зөвхөн ингэж бодох доол бүх биеийн хүйт тааж хөлсөн зутгаж байна. Одоо энэ. За Клайд энэ тухай бодох ёсгүй. Бас төрөөгүй байгаа хүүхдийг үхүүлэх болно. Тооцоотойгоор, санаатайгаар ийм юм бодож хэрхэн болох вэ? Гэлээ гэсэн чи. Зуны цагт залуучуул, бүсгүйчүүл, эрэгтэйчүүл, эмэгтэйчүүл, хэчнээн хүмүүс энд тэндгүй газар сайгүй ингэж живдгийг хэн эс мэдэх билээ? Үнэн дээр Клайд Робьертод иймэрхүү ямар нэг гай учруулахыг хүсээгүй. Ялангуяа ийм үед Клайд хичнээн мууч гэсэн тийм хүн биш билээ. Тийм ээ, тийм. Клайд тийм хүн биш. Үүний тухай санахт нь л түүний нүур гарт хүйтэн хөлс чий гарч байв. Клайд тийм хүн биш ээ. Шудрах томоотой, эрүүл санаатай хүмүүс ийм зүйлийг боддоггүй юм. Клайд ч бас энэ минутаас хойш бодохгүй болно. Клайд ийм аимшигтай бодол давтагдсан да. Өөрөө өөртөө тун дургүйцэн босож дэнлүүгээ асаагаад, сонинд бичсэн тэмдэглэлийг чадах чинээгээр тайван байдал гарган дахин уншиж, үүгээрээ түүнээс өөртөө төрүүлсэн бүх бодлыг буруушааж, үүрд ницааж байгаа мэт байва. Дараа нь хувцлаад байшингаас гарав. Клайд Уикики Авеню, Сентрал Авеню гудамжаар явж, дараа нь царст гудамжаар ороод тойруу замаар Сентрал Авеню гудамжинд дахин хүрч ирэхдээ, одоо хүртэл түүнийг сандруулж байсан хүслээс ангижирч байгаа мэт түүн санагджээ. Тэгээд Клайд хэсэг цаг өнгөрсний дараа өөрөө овоосай, тайван, хэвийн хүн шиг байдалд Клайд ингэхийгч хүссэн. Тийм болсноо мэдрэмгц гэртэй хараад муухай аюултай хүсэл донгоос үнэхээр бүрэн ангижирч чадсан гэж санаад унтахаар хэвджээ. Клайд үүний тухай хизээж дахин бодох ёсгүй. Клайд үүний тухай дахин бодох ёсгүй. Клайд үүний тухай хизээж бодох ёсгүй. Хизээж үгүй. Клайд удалгүй бухимдсан, төгш үүртэй нойроор нойрсож, догшин хар нохой зуулгах гэж байна гэж зүудлвэ. Клайд энэ араатны соёноос амиа аврах гэд айнц очиж сэрснээ дахин унтжээ. Энэ удаа Клайд өөрийгөө өтгөн ой ч юм уу, агүй ч юм уу, өндөр улсын хооронд байгаа нарийн гүн хавцал ч юм уу, ямар нэг хачин уйдхартай газар байна гэж зүудлжээ. Тэндээс эхлээд сайтар харагдах нарийн жим дээшээ явсан байв. Гэвч Клайдыг хичнээн их заашлах тусам тэр жим улам их нарийн, улам мэдэг болсоор эцэст нь бүрмөсөн алга болжээ. Тэгэхэд Клайд мөн тэр замаараа буцах гэж оролдох гээд эргэсэн чинь түүний ард талд олон могой боогнорсон харагдав. Энэ нь эхлээд харахад овоолсон гişүүтэй адил мэт байх боловч түүн дээр салаа хилтэй, хар нүдтэй хориод могооны толгой занал хийлэн арзганалтаж байв. Тэгээд Клайдыг дахин яаралтай эргэхэд эвертэй том зэрлэг араатан замыг нь бооч, түүний хүнд нүсэр хөлийн дор бутмод тажигнан байв. Тэгэхэд Клайд айж хязгааргүй цөхрөн хашгирч дахин сэрэд
өглөө болтол ер үндсэнгүй.